та SBS Монгол нэвтрүүлэгтэй хамт байна. Well, we've actually got many shortages across the economy. Addressing the country's crippling skill shortage. Yet we still have skill shortages. Австралид ур чадварын хомсдол нүрэлэт байна. Гэвч Австралид аль хэдийн нэрэд оршин сууж байгаа 600 мянган гаруй хүн эдгээр шаардлагатай ур чадвар байгааг нэгэн судалгаагаар харуулсан байна. Тэгэхээр яагаад цагаачид өөрсдийн мэрэгчлийн дагуу ажил олоход хүндрэлтэй байдаг вэ? My full name is Muhammad Kasim. Миний бүтэн нэр Мухаммад Касим. Би одоогоор бүтэн цагаараа таксины жолооч хийж байна. And my current job is full-time taxi driver. I'm actually from Pakistan and I Би Пакистан гаралтай 2018 онд энд ирсэн. 2018. Мухаммадийн түүх бол нийтлэг тохиолдол юм. Эх орондоо боловсрал эзэмшиж, туршлага хуримтлуулсан ч Австралид өөрийн мэрэгчлэрээ ажил олоход хүндрэлтэй тулгарч байна. Пакистанд Мухаммад мэдээллийн технологийн чиглэлээр суралцаж, оюутны визээр Австралид иржээ. Yeah, I chose IT because Би мэдээллийн технологиг сонгосон. Учир нь эргэн тойрноо харахад дэлхийн даяар өргөн цар хүрээтэй салбар, сайн ажлын байр, мэдээж сайн цалинч олох боломжтой гэж бодсон юм. Good jobs and obviously then good income as well. Тэр IT-гийн ажил хайгаад бараг 3 жил хагас болж байна. Ажлын байр олноор зарлагдаж байгаа гэж тэр бас нэмжэрлээ. IT is like really IT-гийн салбар маш том салбар. Ажлын байр болоход амархан ч мэдээж сайн туршлагатай байх хэрэгтэй. Good experience. Мухаммад Пакистанд ажиллаж байсан туршлагатай ч дахин татгалцсан хариу авсаар байна. It was frustrated because you Энэ үнэхээр амаргүй. Би дипломтой ч амьдрахын төлөө өөр зүйл хийж эхлэх шаардлагатай болсон. Тэгээд л би таксинд явж эхэлсэн юм а. So yeah, that's why I started doing taxis. Мухаммад Австралид зарим зүйл өөрчлөгдөхийг хүсэж байна. If you're coming from Хэрвээ та өөр улсаас ирсэн бол өөрийн салбарын туршлагаа энд ашиглаж чадахгүй. Тиймээс энэ зүйл өөрчлөгдөж илүү уян хатан болох хэрэгтэй. Тэр бол өөрийн мэрэгжлийн ажлаа олоход хүндрэлтэй тулгардаг олон мянган цагаачдын нэг юм аа. Манай судалгаанаас харахад сүүлийн 15 жилд Австралид ирсэн цагаачдын бараг тэн хагас нь өөрсдийн ур чадварт хүрэхгүй төвшөнд ажиллаж байна. Энэ бол Settlement Service International байгууллагын Active Australia Skills компанид ажиллаж менежер Лили Жиан юм. 44% of migrants underutilized. Австралид цагаачдын ур чадварын 44% нь ашиглагдаагүй байна. Энэ бол маш том алдагдсан боломж. Учир нь манай улсын бүх мэрэгжлийн салбарын 1/3 нь хомсдолтой байна. Олон саад бэрхшээл байгааг тэр хэлж байна. The system for how we recognize overseas skills and qualifications is really complex. Гадаадын ур чадвар, мэрэгжлийн үнэмлэхийг хүлэн зөвшөөрөх систем үнэхээр төвөгтэй. Энэ нь улаан хэрэгс татсан олон хаалтаар дүүрэн байдаг. Тэгээд маш үнэтэй. Мөн хөдөлмөрийн зах зээлд орон нутгийн буюу эндхийн иргэдийг авах шаардлагатай гэсэн хандлага хадгалагдсаар байна. Ажил авахад ч бас далд хэвшмэл ойлголт байдгаа гэж хэлж болох юм. I guess a sort of unconscious bias as well in our hiring practices. Хэрэв цагаач ажилчдаг, Австралид төрсэн ажилчдын төвшөнд өөрсдийн ур чадварт нийцсэн ажлын байранд ажиллавал 10 жилийн хугацаанд эдийн засагт 70 тэрбумын үр ашиг бий болох тухай Settlement Service International-ийн саяхны нэгэн тайланд дурдсан байна. From the stories that we see and a lot of the data that we see they end up in Бидний үзэж харж байгаагаас олон дата мэдээлэлс харахад цагаачд ихэвчлэн цэвэрлэгээний ажил, зочид буудлын ажил, за төр зүрийн ажлууд болох такси, райд шир, жолоодох гэх мэт ажлуудыг хийж байгаа юм. Илүү их биеийн хүч шаардсан бага түвшний мэрэгжлийн ажлыг тэт хийж байна. Чадварлаг цагаачдын ихэнх нь өөрсдийн ур чадварыг хүлээн зөвшөөрүүлэхэд арай хялбар байдаг. Канад, Европын орнуудад очихыг илүү үзэж байгаа ч мөн харагдаж байна. Фиби бол Хятадаас ирсэн механикийн инженер бөгөөд 2016 онд ур чадварын визээр Австралид ирсэн юм. Би Шанхайд аппликейшн инженерээр ажиллаж байсан. Олон улсын компани ажиллаж байхдаа би өөрийгөө дажгүй ажиллаж байна гэж бодсон. За гэхдээ Австралид ирээд австралчуудын ярьдаг англи хэлийг ойлгохгүй байсан нь надад үнэхээр хүнд туссан. Фиби анх эрэхтэй илүү өөдрөг байжээ. Тэр мэрэгжлийн ур чадвартай бас туршлагатай мэрэгчлэн байлаа.
Түүний энэ байдал ур чадварын виз авахд бүх зүйлээр нийцэж байсан ч ирсэн хойноо олон бэрхшээлтэй тулгарсан гэж ярьсан юм. Эхнийх нь хэлний асуудал, хоёр дахь нь Австралид ажиллаж байсан туршлагагүй байдал байсан юм. Харин гурав дахь нь энд найз нөхөд, гэр бүл, хамаатан садан маань байхгүй байсан нь их хэцүү байсан. Олон удаагийн ажлын ярилцлага, татгалцсан хариу авсны дараа Фиби нэгэн гэр бүлийн бизнесийн импортын туслах ажилтнаар ажилд оржээ. Олон жилийн дараа Фиби эцэст нь өөрийн мэрэгчлэрээ ажилд орж чадсан юм. Гэвч тэрээр энэ үйл явцыг үнэхээр амаргүй байсан гэж тодорхойлж байна. Ажил олоход үнэхээр маш хэцүү байсан гэж би хэлнэ. Миний амьдралын чанарч муутсан, маш их цөхөрч байла. Австралийн дөрвөгчдийн зөвлөлийн орлогч захирал Адама Камара хэлэхдээ ажил эрхлэлт бол энд ирсэн хүмүүст тулгарч байдаг хамгийн том бэрхшээл юм гэлээ. Your career is your identity. Your profession is your identity. Олон хүний хувьд таны карьер бол таны өөрийгөө тодорхойлох зүйл. Таны мэрэгжил бол таны илэрхийлэл байдаг. Ялангуяа олон жил суралцаж өөрийн нийгэмдээ ямар ч хэлбрээр байсан хувь нэмрээ оруулсан бол Австралид ирээд үүнийгээ ашиглаж чадахгүй болох нь маш их алдагдал байдаг юм. Энэ хугацаанд их зүйлийг алддаг. Хэрвээ та үлдээж чадах нэг зүйл нь таны мэрэгжил гэж үзвэл энэ нь маш том утга учиртай зүйл байх болно. Is retain your professional identity. That means a lot. Энэ хүн нэвтрүүлгийг Olivia Dioro, SBS Mandarin-тай хамтран бүтээлээ. Харин SBS Mongolian танд дамжуулан хүргэлээ. Та илүү ихийг сонсхийг хүсвэл sbs.com.au/sbsexamin-ээс хаягаар орж үзээрэй. Мөн SBS Mongolian хуудасаар Австралийн тухай болон Австралид амьдардаг монголчуудынхаа түүх туршлагыг сонсож болно. Та SBS Монгол нэвтрүүлэгтэй хамт байна. Бусад сонирхолтой нэвтрүүлгүүдийг sbs.com.au Mongolian website-аас үзээрэй.